حطيه شي قاعده. انا مغاشو سوا بيو من يكا يشتا عرخاصو من اسني لين بشتكود حاجة تصدا تخون جيش حلقشتن دا بيلتي تخاص قادن يك بيه ياج بيلتي يوم مالتي يادشل تير شغلان بوغلتي خارندان يك يامرخو هارندا بايدي مالك كيمي دي بس نيلين سانا تو خصوص لد بايسا تير يك دارا جيكي Батрия байна. Тэр энэ удаагийн бичлэгтээ тавтай морил. Өмнөх бичлэг орсноос хойш ойролцоогоор 1 сарын хугацаа өнгөрсөн байна. Тэр энэхүү 1 сарын хугацаанд миний амьдралд одоо нэлээд олон зүйл тохиолдсоноос хамгийн чухал нь буюу одоо эсэлтийн өрхөжлөлттэй бөгөөд их сургуультай ажиллаж орсон байгаа. Тэгэхээр яг энэхүү зүйлсийн талаар та бүхэн илүү гоё туршлага дээр суурилсан байдлаар хуваалцахад бэлэн болсон байна. Дөрвөн хичээлээр яаж өгсөн байгаа. Математик, орс хэл, англи хэл, нийгэм судлал гэсэн дөрвөн хичээлээр яаж өгсөн байгаа. Дөрвөлээ ингээд дөрвөн өдөр юм дараалсан шалгалт өгсөн байгаа. За мөн одоо эдгээр шалгалтууд дээр ойролцоогоор 650-аас 750 оноог авч Монгол улсын их сургуулийн олон улсын харилцаа нийтийн удирдлагын сургуульд амжилттайгаар илсэн орсон байгаа. Хамгийнхных нь гэх юм бол бэлтгэл үе шат гэж байгаа. Тэгэхээр бэлтгэл үе шатн дээр бол бэлтгэлийн хугацаа, бэлтгэлийн орчин, бэлтгэлийн одоо төлбөр буюу одоо тухайн ийшин хичээлүүдтэй хэд хэдэн төгрөгийг зарцуулсан талаар яригдах хэсэг байгаа. Тэгэхээр хамгийн эхлээд хугацаа гэж байгаа юм л да. Тэгэхээр хугацаан дээр бол ингээд бүгд харилцан адилгүй байдаг. Жишээ нь одоо нэг жил чингээ бэлтдэг хүүхэд байхад ямар ч бэлтгэлгүй ордог хүүхдтэй нь эсвэл магадгүй нэг 14-с 21 оноо 7-с 14 оноо бэлтдэг хүүхдүүд байгаа тийм. Тэгэхээр бүгд харьцангуй. Тэгээ миний хувьд л яг 7-с 14 оноо яг ингээд эрчимтэй сууж бэлдсэн. Тэгээ сүлд нь бодоод хахад ойртуулж яагаад яг ихчмтэй бэлтгэн амар юм шиг хэрнэ яг ингээд биеийн амрыг онооныхоо үр дүн бодоод үзэх юм бол бас 7-с 14 хоног бол төдийлөн бага хугацаа гэж дүгнэсэн. Тэгэхээр бас нэг ядаж нэг сар арай таарах байх гэж бодож байна. Тэгэхээр яг 7-с 14 хоногийн ихчмтэй бэлтж явах хугацаанд бол нэлээд бас юм төлөвлөгөөтэй шахуу байсан гэж хэлж болно. За дараагийнх нь юм бол орчин гэж байгаа. Тэгэхээр орчин тодорхойлно гэдэг бол бас нэлээд чухал юм шиг санагдсан. Би өөрөө ингээд айгүй тийм гадагшаага одоо баг хамт олонтойгоо ч юм уу найзуудтайгаа илүү ярилцжээж, хуваалцжээж, ингээд ярилцжээж ойлгодог хүн чинь ингээд одоо бусад хүмүүсийн жишгээр яг нөгөө одоо надад 14 хоног лгаа, 7 хоног лгаа гэд бодонгуйта өрөөндөө өөрийгөө цоожлоод ч юм уу те өрөөндөө өөрийгөө цоожлоод гэр бүлийнхэн дээр ганцхан уулзаал, сошиал медиагаа ингээд аппликейшнээр нусгачаал, бэлдэж эхлэхээр шийдсэн. Тэгэд яг тэхээс өмнө ингээд нэг хүнсээ сонглуулж байгаа бичлэг үзүүлцгээе та бүхэн. Сөхөр мөхөө аваад ирсэн чинь амар настай бороо цэцсэн байна. Гэрээ хаарчихсан. Яна. заримдаа жоохон залхаад идэв. Тэгээд тэр үедээ энийг ашигладаг байгаа. За тэр нь болохоор study stream гэдэг бүтлээс харахад болно. За ингээд хамгийн эхлээд study stream welcome гэгаараа тэрнэ. За тэр лөө өрөнгөд boost your focus буюу inter focus stream болоод их сургуулийн өмнөх сурагч юм уу эсвэл их сургуулийн сурагч юм уу гэдэг яг энэ би бол бараг pre-university student гэхдээ яг энэ их сургуулийн сурагчийн өрөө нь орчих юм бол оюутны өрөө нь орчих юм бол илүү одоо хүмүүс нь хичээлээ хийдэг гэх юм уу. Одоо жишээ нь бүгдээрээ pre-university students нэрэлдэг. Тэнгүүд хэрэгцээ
За энэ бол би харагдаж байна. Цэрэг талтай байгаа сууж идэв. Тэгэхээр бүгд тэрийн university student руу орно. Ганцаараа суугаад төвлөрч суугаад юмаа хийх нь зөв ч гэсэндээ хитрхийн өрөөгөө бусдаас сошиал орчноос ингээд тусгаарлаад бүр ингээд таг хорж агаад хүчил хийх нь илүү буруу юм шиг санагдсан. Тэгэхээр та бүхэн яг өөртөө тохирох төр орчныг бүрдүүлэх хэрэгтэй. Мэдээж ингээд хамтарч хийгээд одоо илүү гадагшаа хөөхөт байх юм бол хамтрагчаа болоод тэ. Хэрвээ ганцаараа яг ингээд төвлөрөөд ингээд нам суугаад идэх хөөхөт байх юм бол мэдээж одоо миний өөр дээрээ туршсан шиг тэ. Ганцаараа байж байгаад бэлтэх боломжтой байх. Тэгэхээр тийм байна. За 3 дугаарт нь гэх юм бол төлбөр буюу одоо бэлтгэлийн төлбөр зарлага гэж хэлж болно. Тэгэхээр энэ дээр юу хамарч байгаа юм бэ гэхээр ихэнх хүүхдүүд ер нь хичээлээсээ нэмэлтээр ямар нэгэн сургалтын төвд явах ч юм уу эсвэл ямар нэгэн багштайгаар ингэж хамт бэлддэг. Яг тэрийгэ та бүхэн бас гоё тооцоод үзээрэй. Энэ бол илүүдэхгүй байх гэж бодож байна. Тэгээ миний хувьд л яг хоёр байдлаар тооцсон. Эхнийх нь гэх юм бол энд харагдаж байгаа сурах бичиг, онлайн ном, тестийн номнуудаа худалдаж авсан төлбөр. А мөн хоёр дахь нь гэх юм бол одоо сургалтын төв буюу миний хувьд болохоор нийгэм Yesh гэх тийм Facebook page-тэй тийм нийгэм судлалын хичээлээр давтлага авсан. Тэгээ миний хувьд л яг ингэдэг бүр жилжингээ ч юм уу амар олон сараар ирсэн суугаагүй яг нэг 21 хоног эсвэл 14 хоног эсвэл нэг сарын сургалтанд ингээд байдлаар хоёр удаа тийм сургалтанд тэгээд нэг удаа тесттэй ангинд нь гэсэн байдлаар нийтдээ 100 мянган төгрөгөөр суралцсан байсан. Бүх сурах бичиг одоо хэрэглэгдэхүүндээ бол яг нийтдээ нийлүүлээ тооцож үзэхэд 70 мянган төгрөгийг зарцуулсан байсан. Тэгээд нийтдээ ингээд 170 мянган төгрөгийг бол эсэлтийн ерхий шалгалтын материал болмын тавталгандаа зарцуулсан байгаа. Тэгээ мэдээж нэмэлтээр манай сургуулийн багш нар өөрсдөө үнгүй тавталгаа орж бидний одоо эсэлтийн ерхий шалгалт маш гоё төлөвлөгц болж өгсөнд маш их баярлалаа гэж хэлмээрээ. За 2 дугаар хэсэг маань гэх юм бол шалгалтын одоо өмнөх өдөр боо ерөн шалгалтандаа бие болон сэтгэлээ бэлтэх гэж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэлээд чухал юм шиг санагдсан. За хамгийн эхлээд гэх юм бол сургууль дээр очиж үзэх гэж байгаа. Тэгэхээр манай сургууль бол 23 дахь сургууль гэдэг нэлээд юм төвд байдаг сургууль. Тэгэнгүүт яг одоо хуваалцж байгаа сургуулийн хэм бол нэлээд захрууга тий. Миний хизээч очиж үзэж байгаагүй сургууль ч юм уу. Одоо жишээ нь энэ жил гэхэд 17 дахь сургууль дээр хуваалцсан байгаа. Тэгмүүд 17 дахь сургууль дээр яг яаж очих тий тухайн чухал шалгалтынхаа өмнө ямар маршрутаар очих талаа бас төдийлөө ойлголтгүй байсан. Тэм учраас шалгалтынхаа өмнөх өдөр ч юм уу эсвэл 2-3 өдрийн өмнө 17 дахь сургууль дээр очиод танилцаад яаж очих талаараа судалсан байгаа. Тэгээ тэрхүү бичлэгийг бас хүлээн авч үзээрэй. За ийм сургууль юм. Тэгээд энэ шиг ингээд тавраад өгнө шүү дээ. Аа энэ полис гэдэг хэсэг чи ерөөсөө л автобусын будлаас харагдаж байлээ. Тийм. Автобусын будлаас харагдажсэн уу? Харагдаж байна. Үгүй энэ дээр ирлээ л чи сургуулаа олох юм. За тийм ээ тий. За. Чаагийн тойр гэж төв зам багхгүй. Шалгалт өгөх сургууль дээр очиод үзсэн байхад бол чи ямар ч аргаар хамаагүй те автобусаар, таксигаар, эсвэл хийний нэр хургуулээд замын заагаад ингээд очих боломжтой байгаа. Тэгээд дараагийнх нь гэх юм бол одоо бичиг баримтаа бүрдүүлэх гэж байгаа. Тэгэхээр яг ямар ямар бичиг баримт бүрдүүлдэм бэ гэхээр хэрвээ жил жилийн бичиг баримтууд адилхан байх бол та бүхэнд яг харуулъя. За одоо жишээ нь ингээд яг Yesh хоёр бол нэлээд олон хүмүүс ийм хавцтайгаар ингээд яваад исэн те. Тэгээд яг ингээд энэ зүйл дээр нэг чухал зүйлийг сануулж хэлэхэд юу вэ гэхээр одоо эхлэлийн өргөж шалгалтанд яг тэр ангируун танхим руу н оруулахад ингээд ямар ч одоо чам ид зүйлсгүйгээр оруулан зөвхөн энэ хавцтай чинь энэ хавцсан дотор чинь зөвхөн энэ дөрвөн ширхэг бичиг баримт чинь л байна. Бусад өөр юу ч байхгүй байх ёстой. Гэтэл ингээд хүмүүс айгүй их юм аваад ирсэнтэй том цүнх юм уус л ингээд ид зүйл авчраад тэрийгээ ингээд авч орох гоо эсвэл мэдээж авч орж болохгүй тэгвэл ингээ хаана үлдээх вэ гэдэг нь айгүй асуудалтай болж ирсэн. Энэ нь болохоор ингээд
яг боловсролын үндэсний төвийн пэйж болон сайтаар нь ороод үзэх юм бол маш олон удаагийн байдлаар энийг бол давтдаг. Яг ямар ямар бичиг баримттай ирэх талаар. За хамгийн түрүүнд хэм бол юм иргэний үнэмлэхтэй ирэх ёстой. Энэ бол чамайг ийм хүн мөн байна гэдгийг бол баталж байгаа. Тэгээд регистрийн дугаарыг асууж ирсэн орхоос өмнө. За дараагийнх нь хэм бол сургууль төгссөн гэрчлэлгээ буюу яг энэ ахлах сургуулаа төгссөн гэсэн гэрчлэлгээ. За дараагийнх нь хэм бол энэ хүү бүртгэлийн хууц буюу яг энэ бүртгэлийн хууцаа сургуулийнхаа ийм захирлын гарын үсгтэйгээр гарын үсгтээр ингэж авсан байх ёстой мэлээ. Тэгээ нэг манай багш зурулж өгсөн байгаа. Дараагийнх нь гэх юм бол энэ суудлын хуваар байгаа. Энэ суудлын хуваар. За ингэ суудлын хуваар бүртгэлийн хуудас төгсөлтийн бүрэн дүнд боловсролын гэрчлэлгээ, үн иргэний үнэмлэх гэсэн дөрвөн бичиг баримтыг яг энэ хүү юм хавцсан хийгээд явж урд ирсэн. Хамталтай жишээ сонсож яхад нэг хүүхэд энэ хавцсан дотроо англи хэлний шалгалтын дээр яг нэг өмнө нь ажиллаж байсан юм тестүүдээ тэгээд юм цагийн үсрэг төмснөд тэгээд айгүй болон бичиг баримт ингэж авч ороод хянаж багш нь шалгаад тэгээд тэр шалгалтнаасаа хөөгдчихсэн тийм айгүй гонхтой жишээ сонсчихсэн тийм болохоор хэрвээ шалгалтын дээр очиж байгаа бол энэ хавцсан дотроо илүү болсон юм материалууд ямар нэгэн зүйл бити авч яваарэ авч явсан ч чи тэрийгэ бараг тэр сургуулийнхаа энэ тэнд ингээ хаяад үлдээгээд орох тийм шаардлагатай тулгарна тийм учраас бити авч яваарэ гэж хэлмээрээ. За бичиг баримтаа ингээд бэлдээд өмнөх өдөр нь гоё хевлээд канондод тавьчих хэрэгтэй. Дараагийн зүйл нь гэх юм бол хувцлал байгаа. Тэгэхээр хувцлал бол нэлээд чухал. Тэгээд миний бас хамгийн их алдсан хэсэг байгаа. Яг миний ойлгосон зүйлээр бол хүн ер нь өөрийгөө айгүй гоё өөрт нь итгэлтэй байлгадаг. Гоё цогтой хувцас өмссөн махад ер нь айгүй гоё сэтгэл нь ч сэргээд ингээд цаанаасаа нэг юм гоё сэргэг байдаг юм шиг санагдсан. Миний хувьд гэх юм бол яг хамгийн анхны өдөр английн шалгалтаа хийсэн. Тэгээд ингээд хамгийн анхны өдөр гисэн болоод ч тэр ингээд цаанаасаа ямар хувцастай байх уу? Яах вэ гэхээсээ илүү зүгээр шалгалтанд л маш их санаа зовоод байсан тийм сонирн өрмөс зүйл ороод ирэх үедээ гэж хамгийн их санаа зовсон гэсэн чинь миний хамгийн санаа зовхтой зүйл гэх юм бол одоо өглөөний цайгаа уусан уу тийм ямар хувцалтай байгаа шалгалтны сэтгэл зүйч ямар байгаа гэдгээр санаа зовхгүйгээр зөвхөн тэр хоёрдоо л ингээд санаа зовоод байсан. Тэгээд амар инээдтэй өглөө одоо бэлдэж тавиад тийм иднгээ бодсон байсан чанаа тавьсан өндгөө хүртэл идэж чадахгүй яваад өгсөн. Тэр нэг юм хар хөөдийтэй, хар өмдтэй шалгалтанд орчсон. Тэгээд тэр маань ч гэсэн нэг юм цаанаасаа хар энергитэй гэхгүй. Ямар ч нэг юм жоохон амжилтгүй оролцсон. Гэтэ мэдээж төдийл муу биш. Тэгээд 80% гүйцэтгэлтэйгээр англиний шалгалтаа өгсөн. Яг хамгийн анхны шалгалт байсан болооч тэр нэлээд тийм шокны байдлаар шалгалтнаасаа гарч ирсэн. За ингээд шалгалтнаасаа гарч ирээд оноогоо харчаад явж байхдаа бас нэлээ үнсэж байгаа юм л да. Тэгээд ингээд нэг газар ороод ингээд кимбап тэгээд найзтай хамтраад нэг докбуки идсэн баггүй юу. Тэгээд яалтчгүй амар үлссэн мэсэн тэгээд гэртээ харихаа орнд ингээд тийм зүйл идсэндээ одоо бодоход бүр маш их харамсаж байгаа. Тэгээд тэр хоёрыг иднэсээ болоод оройн бие маш муудаад хордлогонд орсон. Миний яши хамгийн ихний дөр бол бүр үнэхээр аимшигтай байсан. Энэ зүйл өөр хүнд бити тохиолдосоо гэж хүсэж ин тэгээд яши ихний өдөр бол чи хамгийн гоё хувцаа, хамгийн цогтөг хувцаа, өөртөө ихтгэлтэй болгодог хувцаа өмсөод өглөөний цагаан маш сайн уугаад тэгээд шалгалтын дээр юу орж ирэх болоо гэж санаа зовоосоо илүүтэйгээр өөрийгөө илүү гоё тайвшруулад явах хэрэгтэй гэж бодчих. За ингээи 2 дахь өдөр эхэлж байгаа. Тэгэхээр 2 дахь өдрөөс ол яг ингээд илүү одоо туршлагатай болсон тий. Гэр бүлийн хаанч гэсэн авиохгүй хайр дэмжлэгийг авцсан туршлагатай болж эхэлсэн. Тэгээд яг өөртөө тохирсон хувцас өмсөд нэг өөртөө ихтэйгээр шалгалт руу яваад нийгмийн судлалын хичээлээр шалгалтаа өгсөн байгаа. Тэгээд бас яг нийгэм судлалаас ойлгосон зүйлсүүд гэх юм бол яг шоколамтойгоо бас нэлийн анхааралтай харьцахгүй бол одоо яг чи өөрийгөө алдаагүй гэж бодоод байдаг, өөрийгөө сайн хийсэн гэж бодоод байдаг. Гэтэл дүн үнэлгээ чи арай өөрөөр гараад ирдэг. Тэнгүүт ингээд гайхаад шоколам дээр л бас нэлээд асуудалтай байдаг юм шиг санагдсан. Жишээ нь би яг ингээд нийгэм судлал дээр цаг үлдэнгүүд өөрийнхөө шоколамыг материалдаа нэлээд тулгаж харж байгаа юм л та. Тэнгүүт дор хаяж
одоо дор хаяж гэж ер нь ихний 10 дотор жишээ нь ингээд нэг шоглом алдсан байгаа юм л да. Материал дээрээ сийгэнгүүтэй шоглом дээр эдээ гэсэн. Тэгэхээр бас би ингээд ажиглахтаа шоглом дээр ер нь алдаа гараад идэм байндаа гэсэн тийм туршлагатай болсон. За ингээд 2 дахь өдөр дуусах гэж байна. Бичлэг хийгэр айгүй ингээд ам цангатаг. Тэ дондор мас юм ба таруу сэдэд. Амны хаан цангаа тайгээ. Ингээ гурвалжин хэрчжүүл илүү идэхэд амар байдаг. Энэ жоохон том болчих. Мал орс хэлний шалгалт өгсөн. Тэр одоо хамгийн сүүлийн өдөртэй орс хэл дээр бол бас дайчгүй гүйтгэлтэй байсан баа. Шалгалтын өмнөх өдөр ер нь шалгалтандаа биелэхдээ өөрийнхөө хувцсалтыг, өөрийнхөө сэтгэл зүйгтэй цаг агаараа сайн хараад бичвэрэнтэй сайн бүрдүүлээд явах нь бай. За дараагийн хэсэг маань гэх юм бол шалгалтын одоо үерх болон шалгалтын дараах хэсэг гэж байгаа. Тэгэхээр яг энэ дээр юу яригдах юм бэ гэхээр хэрэглэгдэхүүнүүд байгаа. За одоо чинь хүүхдүүд ингээд эхлэлийн үргэлж шалгалтын цаанаас нь өгдөг те үнхэний төгс өгдөг харандаг нь маш их муулж исэн одоо айгүй их өөрчтэй айгүй болдоггүй гэдгийгсэн. Тэгээд би яг одоо энэ хавцсан дотор ингээд энэ арт хэсэгт нэг юм шар өнгийн харандаа хийгээд аваад орсон. Тэгээд тэр харандаг бол ерөөсөө болох юм уу болохгүй гэж хэлээгүү. Тэгэхээр бас нэг захаас харандаа авч ороод тэгэнгүүт эхлэлийн үргэлж шалгалтад цаанаас нь ийм харандаа өгсөн байгаа энэ жилийн хувьд ийм хар өнгийн нилийн гайгүй байрын юм харандаа өгсөн байгаа. Тэгэхээр энэ харандаагаар болохоор яг би шоколама бөглөөд тэгэнгүүтээ авч урсан запас харандаагаар болохоор материал дээр ингээд сараачаад тэ энэ эгөө тийм сараач хийдэг төрлийн одоо үгүй нийгэм дээр жишээ нь тухайн тестнээсээ төлхөргүйг нь айгүй их олж дугуйлдаг ч юм уу тэ. Математик дээр бол ялангуяа норгийн гээд маш их харандаа ингээд үүргэцдэг. Тэгэнгүүт энэний нэг сул тал нь гэх юм бол юм үзүүлэгчтэй байгаа. Энэ харандаг энэ үзүүлэгчээр үзүүлэхэд төдийлэн сайн юм гоё болохгүй ингээд айгүй тийм идээд тэгээд нэг юм үүрүүлээд байгаа. Харандааныхын мод нь өөрөө гайгүй юм шиг хэрнээ энэ үзүүлэгчээр үзүүлэхэд бас төдийлэн ингээд муудчихэд байгаа. Тэгэхээр харандааныхын үзүүрийг хэмнэхийн тулд би өөр запас харандаа авч ороод материал дээрээ тэр харандаагаар ажиллаад шоколам дээр энэ харандаагаар ажилласан гэж хэлж болно. Тэгэхээр энэ харандаа дахиад харах юм бол ийм харандаага энэ одоо сайн харагдах нь ийм харандаа байгаа шүү. Тэгэд одоо Facebook энэ төр нилэн тийтэй шүүмжлэл яваадсан одоо 3 хүүхдийн дунд нэг үзүүлэгч өглөө ч юм уу. Тэг тиймэрхүү зүйлс байсан. Гэхдээ миний ажилласнаар бол огт тийм зүйл байгаагүй. Хангалт сайтай одоо харандаа орхиод ирсэн ч юм уу. Харандаа бүр ингээд эвдэрсэн хүүхдүүдэд бол шинэ харандаа өгөх ч юм уу, шинэ үзүүлэлт, шинэ балруул өгөх тохиолдол бол маш их байсан. Тийм учраас тэрэн дээр одоо яг ямар нөхцөл байдалтай байсан мэдэхгүй гэтээ их их тохиолдолд те дийлэг тохиолдолд бол энэ харандаа үзүүлэгч шугам одоо харандаа үзүүлэгч баларлах гүрийн хангамж бол сайн байсан гэж үзэж байгаа. Тэгээд энэ баларлал нь айгүй хөрхөн ийм soft and easy гэдэг ийм бичгтэй гадна ийм баларлал энэ харандаанд айгүй тохирсон гоё зүйл байсан. Тэгээд би одоо шоколама бөглөж байгаа ч юм уу жоохон бодчихсанса дундуур оноо авснаа ингээл харандааны буруу ч юм уу те өөр зүйл буруудахгүй би л одоо жоохон гадагш нь гаргаад ч юм уу дутуу бүгэлцэн байна л гэж үзэж байгаа. Тэгэхээр бусдаас гэхээс илүү өөрөөсөө ч юм уу өөрийнхөө хийж байгаа үйлдэлээс буруу хайх хэрэгтэй байх гэж бодож байна. Энэ гурван хэрэглэгдэхүүн байгаа. Тэгээд дараачлалын хувьд ч гэсэн энэ гурван хэрэглэгдэхүүн ч орж ич магадгүй тийм учраас сайн хараад аваарай. Ийм ашуу. Мөн одоо шалгалтын дундуурх дийч урам гэх юм бол ерөөдөө яг манай нэг анги танхимд одоо цаг тахлын үед байгаа учраас яг ойролцоогоор яг 10-15 сурагчтай байсан. Тэгээд яг заримдаа 13, заримдаа 14 ингээд яг бидний зүгээр л ингийн хичээлдээ орж одоо хичээлийн хийдэг тийм анги танхим нэг хуваарлсан. Тэгээд ингээд ороод 14, 13-аас сууж агаад бүх бүртгэлээ хийлгээд материалууд нь битүүмжлэгдсэн байдлаар иржсэн. Тэгээд багш нар өөртөө яг харуулж агаад хайчаар хайчлаад онгойлж исэн нөхөр бас нэлээд баталгаатай санагдсан. Тэгээд дараагийнх нь гэх юм бол яг агуулахны талаар тий. Яг ямар хөө байсан бэ? Одоо блупринт буюу тухайн шалгалтын дээр заагдсан одоо юу гин тэр сэдвүүдээ агуулгаасаа хэр зөрсөн бэ гэдэг талаар ярих юм бол яг нийгэм судлалын хичээл бол угаасаа
блюпринтийн хаа бүр бүх дагуг хийсээ илүү дээр яг оноос нь зарим хэсгүүдээс нь оруулсан нилээ боломжийн байрын тим агуулгууд орж ирсэн. Англи хэлний хувьд гэх юм бол яг нэг инээдтэй гэх юм бол компьютерийн талаар одоо оруулж ирсэн тийм ингээд мэдээлэл зүгээс судлах байсан ч юм уу англи хэл дээр компьютерийн мэдлэг асуусан гэд хүүхдүүд нилээн шугалдаад ирсэн. Тэгээд тэрэн дээр ингээд сүүлсэн судлаад үзэхэд яг 12 дугаар ангийн нэг бүлэг сэдв гэх юм уу нэг юнит нь ингээд Technology Today гэсэн тийм хэсэг байсан. Тэгэхээр яг магадгүй бид нар өөрсдөө 12 дугаар ангидаа бас төдийлөн танхимаар хичээллэж чадаагүй. Тэр дундаа яг ингээд бүх юнитээ үзэж дуусгаагүй л одоо хор ушиг байх гэж үзсэн. Энэ дээр юу гэж зөвлөх вэ гэхээр хэрвээ та бүхэн бас ингээд ийшин шалгалтандаа бэлтж байгаа бол ингээд зөвхөн blueprint хаан дагуу ч юм уу ингээд өмнөх оны тестүүдийг ажиллаад хаасаа илүүтэйгээр сурах бичгийг илүүсэ хараад те ялангуяа хэлний шалгалтууд дээр бол тэр unit болгоны тэр сэдвүүдтэй холбоотой vocabulary хэсгүүдийнсээ хараад те яг ямар ямар үгнүүд байна яг ямар ямар шин зүйлсүүд оруулж ирж байна дараа дараагийн жилийн хүүхдүүд манд яг ээштэй бэлтгэлтэй бас сурах бичгийг илүү бариад тэгээд одоо чинь хүүхдүүд чинь ингээд нийгэмлэр гэх юм бол яг сурах бичгээс л орж ирнгээ сурах бичгээ бариад бэлтцсэн а тэгмүүд хэлний шалгалтын дээр болохоор эн тэн тэн янз бүрийн тестүүд л ажиллаад байснаас биш ямар нэгэн одоо сурах бичгээ нээж хаах ч юм уу те тэм зүйлс дээр бас төдийлөн анхаарлаа төвлөрүүлээгүй тэгмүүд тэр 12 дугаар ангийн 11 дугаар ангийн 10 дугаар ангийн 9 дугаар ангийн англи хэлний сурах бич дээр яг арийн хэсэгт нь grammar reference буюу одоо дүрмийн бүх цуглуулгууд нь тэгээд unit болгоных нь ихэнд одоо vocabulary хэсгүүд нь ч юм уу те ингээд тэр ном ер нь айгүй баялаг санагдсан. Дараагийнх нь гэх юм бол сэтгэл зүй гэж байгаа. Тэгэхээр яг энэ бол одоо энэ хэсэг дээр бол нэлээд дүн гарах үйл явц дээр яригдчихж байгаа. Тэгэхээр энэ жилийн хувьд яг ингээд шууд танхимаараа зогсож байгаа харна гэхээс илүү шууд лайв байдлаар хүлээж авсан. Тэгэд тэр лайв байдал нь нэлийн хурдан ойлгомжтой гаргацтай байсан бас нэлийн аварчтай байсан. Тэгээд одоо жишээ нь яг шалгалтаа өгчөө тухайн сургуулиасаа гараад автобуснд ч юм уу машиндаа явж байхдаа ингээд уцаараа тэр сайт руу ороод ингээд харах боломжтой өөрийнхөө кодоор дамжуулаад тэр нь бас маш хурдтай гарч ирсэн. 30-1 цагийн хооронд л гарч ирсэн. Тэгэд ингээд ороод харж яхад одоо сайн авсан хүүхдч байна, сар авсан хүүхдч байна. Тэнгүүд ингээд сар авсан хүүхдүүдийн хувьд гэх юм бол яг ингээд яана би ингээд муу авчлаа гэж бодхоосоо илүүтэйгээр хүмүүс надаас оноо асуухаар яана гэж их айдаг. Одоо гэр бүл нь ч юм уу эсвэл ямар нэгэн хамаатан садны эсвэл ялангуяа багш нарын асуухаар юу гэж хэлнэ гэд маш их дарамттайд ордог. Дээд одоо жишээ нь манай нэг найз хэлжсэн ингээд надад бүр ингээд ямар ч тийм урам зориг байхгүй болчлоо. Би ингээд амар их бэлдсэн зүйл дээр ингээд ингэж авч байгаа юм чинь би цаашдаа яах юм ингээд тийжсэн. Тэгэд ингээд тэр Еш одоо чинь ингээд 4 хоног л үргэлжилж байгаа. Тэр 4 хоногт ингээд магадгүй энэ чиний амьдралд нөлөөлөх хамгийн чухал шалгалт ч гэсэндэ тэр 4 хоногаас цаашаага чиний амьдрал үргэлжилсээр л байх болно. Тийм болохоор ингээд зөвхөн тэр 4 хоногийн үр дүнгээр зөвхөн ганц шалгалтын үр дүнгээр ингээд өөрийгөө бити боомлоод ингээд илүү ингээд өөр хас сэтгэл зүй бити ингээд унгахаарай. Тэгээд яг энэ дээр бол хамгийн чухал нь гэр бүл юм шиг санагдсан. Яг гэх юм бол ингээд жишээ нь би ингээд англи хэлн дээр өөртөө жоохон ингээд сэтгэл дундуурт байсан үнэлгээ авцсан байхад ингээд манай эмээ ч юм уу, ээж ч юм уу те аав ч юм уу ингээд одоо зүгээр те өнөөдөр ингээд шалгалтаа өгөөд хамгийн анхны шалгалтын чинь зүгээр одоо маргааш дараагийнхаас илүү сайн хичээгээрэй ч юм уу те тиймэрхүү байдлаар ингээд гоё дэмжлэг үзүүлээд намаг бол айгүй хөөхөн дэмжсэн. Одоо хамгийн анхны шалгалтын дээр айгүй фейлдчихэж байгаа шүү дээ. Ингээд хувцалт инээ тэрэгэл тэнгүүд. За ингээд юу ч гэсэн хамгийн анхны гараага ичж байгаа юм чи одоо цаашдаа илүү мундаг байж чаднаа гэл. Тэнгүүдээ хоёр дахь дээрээ бас ингээд бүр яг ингээд төгсгүй сэтгэлгүй байхад ингээд за ингээд дараа дараагийн шалгалтаа сайн хийчихье гэл. Айгүйгоо ингээд дэмжиж өгчээсэн ингээд чиний ингээд хэдэн оноо авсан энэ төр чин бүр хамгийн чухал зүйл биш те ингээ чи эндээ ингээд тодорхой хэмжээний сайн гүйцэтгэл үзүүлээд хүссэн сургуультай тэнцэж орч л байвал энэ чи ингээд сайн байна гэсэн нэг юм дэмжлэг бахаар хүн ингээ сэтгэл санаа нь уужраад айгүй гоё болчтой юм билэ. Тэгэхээр энийг үзэж байгаа зарим нэг эцэг эхчүүд байх юм бол үр хүүхдүүдээ эсвэл хин нэгэн яэш хөгч байгаа хүүхдүүдэд тэгж гоё дэмжлэг болоорой. Тэгээд бас багшнаар ялангуяа хамаатнууд нэлийн дүн асууд юм билэ. Тэгээд энэ дэр бол одоо юу гэх юм бас нэг юм бүдүүлэг тэгээд
одоо ингээл хүн дүнгийн шалгалтнаас гарч ирээл байж хат нь ингээл дүнгийн асуугаал, чатаар асуугаал, залгаж асуугаал байхаар тэр чинь ингээд нилээ муухай санагдсан. Тийм болохоор яг тухайн хүнд ингээд дэм тус олохгүй л бол ингээд аль болох оноог нь асуугаад ч юм уу эсвэл ингээд тэр шалгалтанд нь нөлөөлөх ус тийм үйлчлүүдийг бити хийгээрэй гэж хүсэж байна. Тэгээд дараа дараагийн Иешүг хүүхдүүд маань дүүнэр маань яг ингээд тэр шалгалтны тэр ганцхан одоо гарч байгаа тэр оноогоор ч юм уу тэр шалгалтын 4 ондын хугацаанд бити ингээд ирээдүйн гой хүсэл эрмэл зорилтэй хийх одоо мөрөөдөж байгаа тэр зүйлсүүдэд бити унтраагаарай гэж хүсэж байна. Тэгээд бияс нэлээ олон тийм жишээ сонсож байсан. Тэр нь юу юм бэ гэхээр ингээд эхлэлтийн өрхөж шалгалтын дээр эцэг гихийн ч юм уу эсвэл багш нарын эсвэл найз нөхд хамаатан зад нь айгүй өндөр хүлээлт тавьсан байдаг. Тэгэнгүүт одоо ямар нэгэн зүйлийн хамаарлаас болоод жоохон амжилтгүй оролцсон, хүсэнд нь хүрч чадаагүй. Тэгэнгүүт ингээд өө чи ийм байсан юм уу те? Чи ийм л лээсэн юм уу? Чи иймхэн л лээсэн юм уу те? Чи иймхэн л гүцэтгэлтэй хийх байсан юм уу гэд айгүй их ингээд гутралтай сэтгэл зүй ингээд дарамт өгчдөг. Тэгмүү тэр хүн ингээд цаашдаа их сургуульд сурна, их сургуультай амжилтаа сурах хэвээр, сайн мэрэгчлэн болох хэвээр гэл бүх юм зүйлсүүд ингээд яг урам зоригийг нь хуглаад тий. Өөртөө итгэх итгэлийг нь хүртэл ингээд маш их бууруулдаг. Тэгээ энэ тал дээр бол ингээд тэр 18 настай, 17 настай хүүхдүүд бид нар чинь ингээд төдийлэн дэрийг ингээд өөртөө имжлээд үл тоогоод ч юм уу ингээд авах зүйлийг аваад хаях зүйлийг бас бүрэн тэгээд авч хаяад явах чадваргүй байгаа. Тийм болохоор тэр зүйлтэй бас боломжтой байгаасай гэж хүсэж байна. Тэгэхээр шалгалтын сэтгэл зүйдэр ч гэсэн эцэг их нь гоё хүүхдүүдтэй илүү нээлттэй тэгээд илүү юм эерэг байдлаар нөлөөлөсэй гэж хүсэж байна. Тэгээд гоё дараа жилийн Иешүг хүүхдүүдтэй яг өөрсдийнхөө зүгээс сэтгэл зүйдээ хэрхэн анхаарах вэ гэдгээр нь зүгэл хэлэх юм бол одоо жишээ чи ингээд ямар нэгэн сургуульд орох ч байгаа тийм үү ямар нэг их сургуульд орох ч байгаа тэгээд тухайн их сургуулийн чинь босоо оноо ч юм уу эсвэл ингээд нэг юм дунджаас яг тухайн их сургуультай нэлсэх боломжтой оноо гэж байгаа тэр ононд л хүрч чадах юм бол чи тэр их сургуультай ороод бүх зүйлээ гоё шинээр эхлээд шамдан суралцаад байж болно. Тийм болохоор нэг жохон таруу авсан дүндээ бити сэтгэлээр унараа. Энэ бол хэвий үзэгдэл. Тэгээд үнэхээр чи сайн бэлтэж чадаад өөрийнхөө амт тэр бэлдсэн бүх зүйлийг харуулж чадсан бол энэ бол ингээл хамгийн сайн гүцэтгэл гэж хэлж болно. Тэгэхээр бити ингээд өөрийгөө гимтэйгэрээ өөрийнхөө сэтгэл зүгээр бити унараа. Тэгээд одоо жишээ нь би өнөөдөр англилээ ингээд жоохон сул өгчлөө, муу өгчлөө гэж бодоход маргааш хаан шалгалтыг золиос нь гаргаж болохгүй. Өнөөдөр сайн унтаж амраад зарим нэг маргааш хаан зүйлийг хараад маргааш хаан шалгалтыг илүү сайн үгүй гэсэн тийм гоё зоригтой байх хэрэгтэй. Тийм болохоор бити ингээд өөрийгөө гимтэйгэрээ. За дараагийнх нь гэх юм бол ихтэй сургуульд элсэн орох хэсэг гэж байгаа. Тэр нь бол хамгийн сүүлийн хэсэг. Тэр яг Иешүгөө дуусчлаа, болчлоо гэж бодхоосоо илүү тэгээд аль болох өөрийгөө тайвшруулаад дараа дараагийн алхамдаа бэлтгэн илүү чухал юм шиг санагдсан. Тэгэхээр дараагийн алхам нь болохоор яг одоо бүртгүүлсэн сургуулиудаа шалгаад яг оноогч угаасаа ингээд тооцоолоод гаргаад ирсэн. Ялангуяа энэ жилийн хугацаанд гэх юм бол муйсийн одоо ингээд эсэлтийн тийм бүртгэлийн хэсэг нь шууд ингээд үнэлгээний төвөөс Иеш оноогч нь шууд татаж авчираад ингээд чагсаалт гаргаад ингээд чагсаалт гаргацсан. Тэгмүүтээ яг одоо тухайн авах салбаруудаа чагсаалт гаргаад одоо жишээ нь олон улсын харилцаа 76 хүүхэд Улаанбаатар хотоос авна гэх юм бол чиний яг хэдэд зогсож байгаагч нь гаргаж ирээд за одоо би энэ доор нэг зураг оруулчих. Хэдэд зогсож байгаагч нь гаргаж ирээд тэгмүүтээ хяналтын тоонд багцсан буюу одоо чи тухайн сургуульд орох боломжтой байх юм бол одоо эсэлтэд баталгаажуулах боломжтой байх юм ба шууд ингээд ногоороод ч юм уу те иймэрхүү харагддсан байлээ. Тэгээд асуу нэлийн олон хүмүүсд муйсийн эсэлтийн гацалтын талаар бас ярьсан бах. Тэгээд яг ингээд ажилласнаар бол оролцоогоор 3-4 хоног үргэлжлүүлээ муйсийн эсэлт. Тэгээд сүлд хийсэн нөгөө цогцоллт нь эхлээд орон нутгийн хүмүүсийн эсэл баталгаажуулалт дараа нь хот руу шилжиж байгаа нь бас нэлээ тэгэхгүй санагдсан. Яг хамгийн анхны өдөр бол бүр маш их гацалтай, юуроос орж болохгүй. Тэгээ дараа нь яг нөгөө нэг Улаанбаатар хотынхаа туйлгсан цагаар орсон чинь бас нэлээд гайгүй байсан. Тэгэд энэ дээр нэг ойлгосон зүйл гэх юм бол чи хідэж инээ их өндөр анаа аван төдийж инээ сонголтоо гялс хийгээд илтэй хурдан баталгаажуулах боломжтой. Төдийж инээ жоохон бага анаа авах юм бол жоохон илэл баталгаажуулах чинь хойшлогдно. Гэтэл сургууль авахгүй гэсэн үг бол огт биш. Чи өөрөө сонирхож байгаа бүртгүүлсэн тэр одоо салбаруудаа харж байгаа тэр аль болох ногоорсон тэр зүгэлт нь
ихтэй баталгаажуулах боломжтой болт юм билэ. Тэгэхээр яахны өдрөө орчвол би тэнцэхгүй мэн ч юм уу те. Би ингээд тедэн байрны ард байгаад байна гэж сэтгэлээр бити унаараа аль алах хүлээцтэй. Тэгээ энэ дээр яг нэмж хэлэхэд гэх юм бол одоо юу гэх яг өөрийнхөө сонгосон салбар дээр ингээд төдийлөн ногоорог уучраас арай хойно чагсаад байгаа учраас би орчдохгүй мэн гэж бити бодороо. Чиний уур чагсаж байгаа хүмүүсд чинь бас олон сургалт бүртгүүлсэн байгаа. Тэнгүүдээ тэр дундаасаа сонгоно. Тим учраас чанд боломж гарч ирнэ. Тим болохоор чи зүгээр л жоохон хойно чагсаж байгаа болохоос ямар сургалт орчдохгүй гэсэн үг бол биш. Тим болохоор төвчээртэй хүлээгээрээ. Тэгээ үнээр чи өндөр оноо авсан бол хүссэн сургалаа сонгоод орох боломжтой. Бара гихэнх нь ногоорсон байх ч юм уу те. Эдгээр тхэн бол чи яг өөрийнхөө тэр сонгосон анги, сонгосон салбар, сонгосон сургалтаа илүү үнэн ч байгаараа те. Яг өөр өөр боломжууд гараад тэрэнгүүд бас ингээд хөрвөх ч юм уу эсвэл ингээд аль төрүүлж чамааг зөвшөөрсөнд нь шууд орох ч юм уу гэхээсээ илүү хүлээцтэйгээр яг өөрийнхөө тэр сонгосон зүйлтэй илүү үнэн ч хүлээцтэй байгаараа. За хоёрдугаар нь гэх юм бол яг Монгол улсын их сургуулийн эсэлтийн хувьд гэх юм бол одоо жишээ нь чи нэг хүмүүнлэгийн шинжлэх ухааны нийгмийн шинжлэх ухааны салбарт ормоор байтал ингээд хүмүүнлэг нь ногоорчод байдаг эсвэл өөр зүйл нь ногоорчод байдаг. Гэтэл чи ингээд яана би одоо яах вэ эсвэл өөр сургуульд орох уу гэж бодхоос илүү тэгэр сүүлд судлаад үзэхэд Монгол улсын их сургуулийн эхний нэг жил нь одоо үндсэн ерөнхий эрдэм буюу тэр үндсэн зүйлүүдээ судлаад яг 20 дугаар курсээсээ яг ингээд салбар салбараараа хуваагдаад явдаг учраас эхний ээлжинд чи ямар ч салбарт нь орсон байсан дараагийн курсээсээ яг тухайн нэг одоо тусгай шалгалтыг өгөөд тухайн өөрийнхөө хүссэн салбарт орох боломжтой байд юм билэ. Тэгэхээр бас чи би одоо өөрийнхөө хүссэн салбарт орчдохгүй юм уу эсвэл орохгүй гэж ботхосоо илүү тэгэр ингээд боломжуудыг нь судлаад үзэрэй гэж хүсэж гин. Тэгээд яг өөрийнхөө гой одоо хүсэж байгаа зорж байгаа тэр замаар л тэмүүлж байгаа замаар л дагаараа гэж хүсэж гин. Тэгээд яг миний ширээний урд тэмүүлж буй замаар л даг гэж бичиг байдаг. Тэгээд яг тэр үе шиг өөрийнхөө сонирхож байгаа замаар л зорж байгаа одоо хүрх замаа харж байгаа газараараа л яваараа гэж хүсэж гин. Тэгээд бас зарим нэгэн дутуур гэсэн зүйл байвал уучлаарай. Тахаараа ярилцлаа.